Ороймдрыг үзэгчтэй Улаанбаатар 20 цаг болсон байна. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр пүрэвэргийн дугаараар студиэс шууд дамжуулан үзүүлэх гэж байна. Мэдээний ихэнд зарим мэдээний товчтой танилцсан. Улсын хурал эх оны төсвийг хэлэлцэж байна. Нийгмийн даатгалан төлсөн ч хуулийн дагуу эрхэн эдлэж чадахгүй 160 мянга гаруй иргэн байна. Асуудал хаана байгааг бид сурвалжлаа. Өнгөрсөн 9-р сард ашиглалтанд орох байсан төлөхийн төвийн барилга юу болов? Цагийн хүрд энэ сэдвээр тодрууллаа. Өсвөр насны хүүхдүүдийн сонсгол муудаж байгаа гол шалтгаан нь өдөрт 7-8 цаг чихвч хэрэглэдэгтэй холбоотой. Америк нэгдсэн улс эх сард бүгд найрамдахтай дард улстай худалдааны хэсэгчилсэн гэрээнд гарын үсэг зурх төлөвтэй байна. Эдгээр болон бус мэдээллийг өнөөдрийн цагийн үрдээр бид үзүүлэхээр бэлтгэж байна. Эхний мэдээллийг танилцуулъя. Улсын хурал эх оны төсвийн төсөл болоод хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг хэлэлцэж эхэллээ. Монгол Улсын засгийн газар эх онд төсвийн цахим, ил тод, үр ашигтай бодлого барина. Эх жилийн төсвийн төслийг боловсруулахдаа дотоод хүчин зүйлээс гадна 2 гүрний худалдааны дайн, уул уурхайн түүхийн эдийн үнэ ханш, төсөөлөл зэргийг тооцоолсон гэж сангийн яамныхан хэлж байна. Эх онд цалин, тэтгэвэр тэтгэмжийн нэмэгдэн дүүнжилэн голлох бомтонтон шинжилгээр төлөвлөсөн байна. Манай улсын эдийн засаг 2016 онтой харьцуулахад сэргсэн тухайн үед эдийн засгийн өсөлт 1.6% байсан. Мөн бид олон улсын валютын сангийн хөтөлбөрт хамрагдах сонголт хийж төсвийн сахилга баттай байдалд анхаарсан нь үр дүнгээ өгсөн байна. Жишээлбэл 2018 онд эдийн засаг 7.2%-аар өссөн. Харин энэ онд 7-оос 8%-аар өсөх төлөв гарсан. Эдийн засаг сайжирсан нааштай үр дүнгууд гарч байгаа учраас эх онд иргэдийн амжиргааг сайжруулах, сургууль цэцэрлэгийн хүрэлцээг нэмэгдүүлэхэд анхаарсан гэдгийг ерөнхий сайд хүрэлцэх хэлж байна. 2012 оноос хойш нэмэгдүүлээгүй байсан цэцэрлэгийн хүүхдийн хоол, ерөнхий боловсролын сургуулийн эдийн засгийн хөтөлбөр болон дотор байрны хоолны зардлыг тус бүр 50%-аар нэмэгдүүлж зохистой хэмжээд хүрэхээр тооцлоо. Төрийн албан хаагчдын цалингийн сан, нийгмийн даатгалын сангаас олох бүх төрлийн тэтгэвэр болон нийгмийн халамжийн тэтгэвэр тэтгэмжийг инфляцтай уялдуулан нэмэгдүүлэхэд эх онд 327.9 тэрбум төгрөг зарцуулна. Эх онд манай улсын тэнцвэржүүлсэн нийт орлого 11.8 их найд, харин зарлага нь 13.9 их найд төгрөг. Өөрөөр хэлбэл алдагдал нь 2.1 их найд төгрөг болж байна. Төсвийн сахилга батад засгийн газар анхаарч байгаа учраас алдагдлыг энэ хэмжээнээс бууруулах боломж байгаа гэдгийг гишүүд хэлж байсан юм а. Бид нар бол ер нь цаашдаа бол энэ байдлаар явах тул зарлагаа дийлэхгүй болох гэдэг байна. Бид нар одоо бол орлого гайгүй байгаа учраас бас гайгүй яваад байгаа юм. Тэгэхээр зарлагын 90 формын шинжилтийг чиглэлээр нь засгийн газар барьж байгаа бодлого байна уу? Цахим, үр дүнтэй ил тод төсөв байна гэдэг ийм зарчим барьж оруулж ирж байгаа. Ил тод байна гэдэг нь нэлээд дутуу зардлууд бол олон нийтэд одоо харагдана. Одоо олон нийт хяналтаа тавих боломжийг нь бүрдүүлж өгнө гэж байгаа. Төсвийн орлого хэр зэрэг бодиттой төсөвлөгдсөн бэ гэж. Маш их том гадаад дотоод эрсдлүүд маш их байна. Зэсийн үн бууж байна. 5700 болж байна. Одоо Америк нэгдсэн улсад болж байгаа нэг олон улсын валютын сангийн жилийн уулзалтан дээр эдийн засгийн өсөлтийг дахиж буулгаж тооцож байна лээ. Тийм учраас бид нар нөхцөл байдлыг үнэлж байгаа л энэ тооцоо судалгаа хийж оруулж ирж байгаа. Улаанбаатар хотын хүн амын төвлөрлийг сааруулахын тулд хөдөө орон нутаг жижиг дунд үйлдвэр үйлчилгээг хөгжүүлэх шаардлагатай гишүүд хөндөж байсан. Мөн Улаанбаатар хотын хөрөнгө оруулалтын асуудалд анхаарах хэрэгтэйг хэлж байсан юм а. 2017 онд би даваа сүрэн сайттай сонгон хайрхан дүүрэг дээр явж байсан даваа сүрэн сайдаа би тэгээд 21-р зуунд өнөөдөр гэрлгүй айл болохгүй би сайд байж явах гэж битээр үг нь яриад тэгжсэн юм байна. Одоо сонгон хайрхан дүүрэгд бол яг жил болгоно 500 сая маяг интернет нэг жоох юм тавиад л байгаа. Тэгээд энэ одоо энэ жилийн төсвөөр ядаж Улаанбаатар хотынхоо нөгөө утаа байтугай гал түлхэн байтугай гэрлгүй айлууд байна шүү. Энийг одоо яг шийдэж өгч чадахгүй юу? Өнгөрсөн 2 жилийн хугацаанд бол бас Улаанбаатарын 42 мянган өрхөд 4 кВт-ийн одоо цахилгааны хэрэглээг ашиглах юм боломжийг бол бүрдүүлж өгсөн. Нийтдээ бол нэг одоо 80 тэрбум төгрөг зарцуулагдсан байгаа. За таны асуугаад байгаа шинэ суурьшлийн бүсүүдлөө эх оны төсвүүдээр тавьсан хөрөнгө байхгүй. Өнгөрсөн онд Монгол Улсын нэгдсэн төсвийн орлого 10 их найд төгрөг давж 2010 оноос хойш анхудаа ашигтай гарсан. Улсын хурал 11-р сарын 15-ны дотор эх оны төсвийг хэлэлцэн батлах юм а. Улсын хурал улсын төсөв хэлэлцэж байгаа энэ үед хүн амын эрүүл мэндтэй холбоотой эрүүл мэндийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулж баталлаа. Жилд манай улсын 4400 гаруй иргэн хор тавдрын улмаас хорвоог орхидог байна. Тэгвэл энэ эрсдлээс сэргийлэхийн тулд хор тавдрыг эрт үед нь илрүүлж эмчлэх боломжийг эрүүл мэндийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бүрдүүлж байгаа юм.
Манай улсад өнгөрсөн жил 6,000 гаруй хүн хорт хавдартай гэж онцлуулсан. Нийт өвчлөгчдийн 80 орчим хувь нь хожуу үедээ онцлуулж байна. Өөрөөр хэлбэл өвчтөй гэдгийг мэдэхгүй явж байгаад хугацаа алдаж эрүүл мэндээрээ хохирч олон мянган айл өрх өнчирч гашууддаг. Тиймээс энэ эрсдлийг бууруулахын тулд оншилгоо эмчилгээ үйлчилгээг иргэдэд илүү ойр тулахар болж байна. Тодорхойлбол аймаг орон нутагт энэ чиглэлээр ажиллах нэгж байгуулах хэрэгтэй гэдэгтээ гишүүд санал нэг байгаамаа. Хууль батлагдсанараа аймагын төвүүдийн эмнэлгүүд за дээрэс нь дүүргийн төвүүдийн эмнэлгүүдээр 7 төрлийн хавдрын хүчин сэргийлэх үзлэг явагдах юм байна. Аймгийн төвүүдийн эмнэлгүүд за дүүргийн төвүүдийн эмнэлгүүдээр бол бас нэгжүүд байгуулагдах учраас төсөвдөр бол ингээд бас энэ цөөхөйдөн дөрөв нь оруулж өгөхгүй бол хууль батлагдаад бас хэрэгжиж өгөхгүй бас тийм тал гарах хаа гэж бодож байгаа. Хуулийг бол дагалдаад бас шаардлагатай байгаа тоног төхөөрөмж хүний нөөцийн асуудал байна. За нийтдээ бол 39.9 тэрбум төгрөгийн тоног төхөөрөмж үйл ажиллагааны зардал за мөн одоо улс орны хэмжээ нийтдээ 66 совилогчийг одоо бэлтгэж оруулах ийм шаардлага бол бидэнд байж байгаа. Хөдөө орон нутгийн иргэд хавдар үүсгдэг хүнсэнд огт хэрэглэж болохгүй хуванцар савнд хоол хүнсээ хадгалдаг. Энэ ч хавдар өвчлөлийн нэг шалтгаан болж байна. Тиймээс урьдчилан сэргийлэх ажилд анхаарах хэрэгтэйг зарим гишүүн хөндлөө. Хууль маань бол одоо тодорхой нэмэлт өөрчлөлт ороод мэдээж сайжрах байгаа гэж харж байгаа. Гэхдээ яг иргэдэд хүрсэн тэр одоо зорилтууд ч нөөсөө тодорхой биш байна гэдгийг бол энэ зориуд хэлмээр байна. За хоёрдугаар нь энэ хавдартай холбоотой эмчилгээ үйлчлэгийн зардлаас гадна хавдрын одоо өвчлөлийг оншилдог, эмчилдэг, эмнэлгийн тоног төхөөрөмжийн хангалтч маш муу байна. Эх оны төсөв хилцэж байгаа энэ үед иргэдийг хавдрын өвчлөлөөс урьдчилан сэргийлэх чиглэсэн зардлыг төсөвт суулгах нь зүйтэй гэсэн саналыг гишүүд хэлж байсан юм а. Эрүүл мэндийн тухай хуульд ийхүү нэмэлт өөрчлөлт оруулснаар иргэд хорт хавдраас урьдчилан сэргийлэх үзлэг онцлогоонд хамрагддаг болох юм а. МОngolian намын дэргэдэх нийгмийн ардчлал Монголын эмэгтэйчүүдийн холбооны 7 дугаар чуулган тогтвортой хөгжил тэгш оролцоо сэдвийн хүрээнд боллоо. Нийт эмэгтэйчүүдийн эрх шийг хамгаалах зорилготой тус холбооны шинэ ерөнхийлөгчөөр улсын хурлын гишүүн эрүүл мэндийн сайд саран гэрэл сонгогдож дүрмийн шинжилгээ хэлэлцлээ. Намын дүрмийн дагуу МОngolian намын дарга хүрэлцөх нийгмийн ардчлал Монголын эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгчөд улсын хурлын гишүүн эрүүл мэндийн сайд саран гэрлийн нэрийг дэвшүүллээ. Намын даргын гаргаж байгаа бодлого үйл ажиллагааг хэрэгжүүлэх үүрэгтэй, хариуцлагатай албан тушаал хамт олноо удирдан зохион байгуулах үүрэгтэй намын даргын эрхийн хүрээнд нийгмийн ардчлал Монголын эмэгтэйчүүдийн холбооны даргаар даваа жонцонгийн саран гэрлийн нэрийг дэвшүүлж байна. Мөн сангийн дэд сайд булган туяа тус холбооны ерөнхийлөгчөд нэрээ дэвшүүлсэн юм а. Чуулганд нийслэл орон нутгийн нийт 300 орчим төлөөлөгч оролцож, ил тод нээлттэй байдлаар дээрх 2 нэр дэвшигчид саналаа өгч, 75.4% саналаар нийгмийн ардчлал Монголын эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгчөөр саран гэрэл сонгогдлоо. Шинэ тэргүүний мөрийн хөтөлбөрт эмэгтэйчүүдийн тэгш эрх оролцоотой холбоотой заалтуудыг түлхүү тусгасан байна. Би улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, МОngolian намын өдөрт төсвөлийн гишүүний хувьд энэ сонгуулийн хууль, гендерийн тухай хууль, Монголын намын дүрмийг хэрэгжүүлэхийн төлөө тууштай ажиллана. Ингэж эмэгтэйчүүдийн улс төрд болон төрийн алба бусад бүх төвшөнд баг бүрдэж чадсанаар тогтвортой хөгжлийг бид бий болгож чадна. Тус холбоо манлайлагч эмэгтэйчүүдийг чадваржуулах чиглэлээр үе шаттай хөтөлбөр хэрэгжүүлснээр 2016 оны сонгуулиар улсын хурлад 12 эмэгтэй гишүүн сонгогдож байсан юм. Цаашид Монгол эмэгтэй хүн бүрийн өмнө тулгамдж байгаа асуудлыг шийдвэрлэх зорилгоор ажиллах хэрэгтэй гэж зарим улсын хурлын гишүүд үзэж байна. Улсын хурл засгийн газарт байгаа энэ эмэгтэйчүүд маань энд илүү их манлайлж оролцох, эндээ өөрөө намын дэргэдэх төрийн бус байгууллага ингээд удирдан жолоодод явах ийм зайлшгүй шаардлага байгаа. Тийм учраас өнөөдөр Монголын намын даргын тухайд Монгол Улсын их хурлын гишүүн эрүүл мэндийн сайд саран гэрлийг бас бодлогоор ингээд нэр дэвшүүлж байна. Миний хувьд бас энэ бодлогыг бол дэмжиж байгаа. Эмэгтэйчүүдийнхаа квотыг эмэгтэйчүүдийн улс төрийн оролцоогоо нэмэгдүүлэх чиглэлээр нам бол 25%-аас 30% квота барьж ажиллана гэдгийг бас сайн хэллээ. За энэ бол одоо маш сайн шийдвэр. Гэрүүлийн хуулийг батлуулах гад за мөн хүүхдийн хүчээр хийлийн эсрэг бас хуулийг ингэж эмэгтэйчүүд маань ингэ санаа чилж ажилласан. Чуулганаар холбооны дүрмийн өөрчлөлтийг баталсан, цаашид өнгөрсөн жилүүдэд хийсэн судалгааны дүнд үндэслэж хөтөлбөр хэрэгжүүлнэ гэсэн юм а.
Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн 7 хоногт 2020 оны төсвийн төсөлтэй холбогдуулан цувар сурвалжлыг та бүхэндээ бэлтгэн үзүүлж байна. Энэ оны төсөвт бүх төрлийн цалин тэтгэврийг инфляцтай уялдуулан нэмэгдүүлж, нийгмийн халамжийг өсгөх, мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүдийн сурвалжлагчдад олгох тэтгэлэг болоод сургууль цэцэрлэгийн хоолны мөнгийг 50% нэмэгдүүлэх зэрэг зарлага өсгсөн олон төрөл багтсан. Тиймээс бид нийгмийн халамж шинжтэй төсвийн зардлууд нэмэгдэж байгаа асуудлаар тодорхойлсон юм. 2020 онд төрийн албан агчийн цалин үлсийг инфляцтай уялдуулан 8%-аар нэмэгдүүлэхэд 159.8 тэрбум төгрөг, төрийн үйлчилгээний албан агчдад алба хаасан хугацааны нэмэгдлийг 2020 оноос олгож эхлэхэд 142.7 тэрбум төгрөг, бүх төрлийн тэтгэврийг инфляцтай уялдуулан нэмэгдүүлэх 150.6 тэрбум төгрөг, нийгмийн халамжийн тэтгэвэр тэтгэмжийг нэмэгдүүлэхэд 17.5 тэрбум төгрөг зарцуулахар төсвөлсөн. Жишээ нь 21 жил ажилласан төрийн албан агчийн цалин инфляцтай уялдан 63 мянган төгрөгөөр, төрийн албаны нэмэгдэл 127 мянган төгрөгөөр нэмэгдэнэ. Төрийн албан хаагч тэтгэврт гарахдаа 12 сарын цалинтай дүйх 5 сая 168 мянган төгрөгийн тэтгэмж авдаг байсныг 36 сарын цалинтай дүйх 15 сая 500 мянган төгрөг болж нэмэгдүүлэхээр болжээ. Бага тэтгэвэр авж байгаадаа ч тэр их тэтгэвэр авж байгаадаа ч тэр ижилхэн мөнгөнд нүгээр нэмчихлээр нөгөөх нь яг авж байгаа тэтгэврийнхаа хуулиад үзэх юм бол багадаа өндөртөө бол бага нэмж авах юм асуудал байгаа. Жишээ нь бол 30 мянган төгрөгөөр 500 мянган төгрөгийн тэтгэвэр авдаг хүнд 30 мянган төгрөг бол хуулиад үзлээ бага гарч таарна шүү дээ. Гэтэл бол 300 мянган төгрөгийн тэтгэвэр авж байгаа хүнд бол тэр нь бол өндөр хувь болж таарна шүү дээ. Цалин хөлс тэтгэвэр тэтгэмж нэмэгдэх сургаар өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн ухтаад өсдөг. Энэ эрсдлийг тооцоолох нь чухал байгааг судлаачид сануулж байна. Үнийн өсөлтийг үндэслэлгүйгээр нэмэгдэхэд онцгой анхаарах ёстой. Хэрвээ энд анхаарч чадахгүй бол нөгөө тэтгэвэр тэтгэмж цалингийн өсөлт маань үр дүнгүй болж харин өрхийн орлого бол буурахад хүрнэ. Энэ дээр нь одоо анхаарах ёстой. Түүнчлэн сүүлийн 10 жилийн турш хэрэгжүүлсэн халамжийн бодлого нь үр дүнгээ өгөөгүй. Энэ удаад ч хэд халамжийг хавтгааруулж байна гэж үзэх судлаачид байгаа юм а. Эдийн засгт инфляцийн түвшин 180 орчим, 83 орчим хувьтай байна. Бодит цалингийн индекс, цалин иргэдийн цалин орлогын бодит өсөлт нь 150-60%, 60 орчим хувьтай байгаа. Ингэхээр эдгээр бид халамжид суурьсан бодлого хэрэгжүүлээд байгаа ч гэсэн иргэдийн амжиргаа сайжрахгүй байвал ийм бодлогын өрнөлөө байхгүй гэж дүгнэхэд хүрнэ. Гэтэл бүх үзүүлэлт бол энийг харуулад байдаг. Ядуурлын түвшин ч гэсэн 10 оноос хойш сүттэй буурч чадаагүй. Харин боловсролын салбарт хэд хэдэн томоохон хөрөнгө оруулалт хийхээр тусгасан, тухайлбал мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвийн суралцагчдад олгодог тэтгэлийн хэмжээг 200 мянга болгож, цэцэрлэгийн хоол, сургуулийн үдийн цайны тарифыг өөрчилж 50%-аар нэмэгдүүлэхээр тооцсон. Энэ бол урт хугацаанд өгөөжтэй байж болох шийдвэр гэж судлаачид харж байна. Гэхдээ цалин хөлс тэтгэвэр тэтгэмж нэмлээгээд үндэслэлгүйгээр үн өсөх, мөн хит хавтгаарсан халамжаас татгалзаж, иргэдийн амжиргааг эрүүлэр эдийн засагт урт хугацаанд ашигтай байхаар шийдэх нь чухал гэдгийг сануулж байсан юм а. Үзэгчдээ цагийн хүрд эдийн засгийн болонгаар үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхийн эсрэг олон улсын байгууллага манай улсыг саарал жагсаалтанд оруулах уугүй юу гэдэг асуудлыг хэлэлцэж байна. Тус байгууллагын эцсийн шийдвэр маргааш гарах хэдий ч олон нийтийн сүлжээ, зарим хэвлэл мэдээллийн хэрэгслээр саарал жагсаалтанд орчихсон, аль эсвэл орох нь тодорхой болчихсон мэт нотлогдоогүй мэдээлэл гарч байгаа юм а. Энэ талаар эдийн засгийн томьд манай сэтгүүлч Батбаяр дэлгэрүүлэх гэж байна. Батбаяр, тэгэхээр манай улсыг энэ саарал жагсаалтанд оруулах эрсдэл үнэхээр тийм өндөр байна уу? ФАТФ гэдэг энэ байгууллага нь бол гэмт этгээдүүдэд мөнгө угаах, терроризмыг санхүүжүүлэх боломж олцоог олгохгүй тулд улс орнуудад хяналт тавьж ажилладаг олон улсын хамтын удирдлагатай байгууллага. За тус байгууллага 2016 онд манай улсыг эрчимтэй хяналтад оруулаад 40 зөвлөмж өгсөн байдаг. За 2017 онд тус зөвлөмжийн биелэлтийг дүгнэхэд 40 зөвлөмжийн 5 нь бол бүрэн нийцсэн, 15 нь бол дийлэнх нь нийцсэн буюу бараг нийцсэн, 15 нь нийцэл багтай, 15 нь нийцэлгүй гэсэн ийм дүгнэлт гарч ирсэн байна. За 2019 он буюу одоо энэ жил харин энэ төвшин бол нэлээд ахисан. 7 зөвлөмж нь бол бүрэн нийцсэн, 28 зөвлөмж нь бол дийлэнх нь нийцсэн. За 5 зөвлөмж нь бол нийцэл багтай, нийцэлгүй зөвлөмж байхгүй гэсэн ийм ахиц гарсан байна. За ийм учраас одоо манай улсыг саарал жагсаалтад орох ийм магадлал багтай гэж зарим их сурвалжууд дүгнж байгаа юм байна. 40 үзүүлэлтийн 20-с л 20 хүртэлхийг хангаагүй бол одоо орно гэж байна. Тэгэхээр бид ч одоо 35-ыг хангацсан учраас бол энэгээрээ бол орох нөхцөл бол одоо шалгуур байхгүй болчихж байгаа.
За бат хоёроо тэгэхээр хэрвээ манай улс энэ саарал жагсаалтанд орлоо гэхэд яах вэ? Бидний үнэхээр тийм эрсдэлтэй нөхцөл байдал хүлээж гэнэ үү? Саарал жагсаалтад бол улс орнууд ордог, бас гарч жолдог. За тэгвэл бол ер нь олон улсад манайх саарал жагсаалтад орлоо гэдэг мэдээлэл цацагдах юм бол энэ нь бол тийм ч сайхан харагдахгүй. За саарал жагсаалтад оруулж магадгүй байгаа гэдэг энэ асуудал нь бол ФАТФ гэдэг энэ байгууллагын асуудал биш. Энд Монгол улсын санхүү эдийн засгийн нөхцөл байдалд одоо бас өөрчлөлт хэрэгтэй байна гэдгийг хэлж байгаа. Сүүлийн 20 жил яг өөртөөхөө дүрм журмаар бид явах гэж оролдлоо. Тийм ээ? Хичээлээ. Энэ нь явсаар одоо болохоо хичлээ шүү дээ. Тэрнээс валютын сан нийгэм шахаад, ФАТФ нийгэм шахаад, APG гэдэг байгууллага нь нэг өөр зүйл шахаад байгаа юм зүр ерөөсөө байхгүй. Энэ бүгд чинь нийлээд л дэлхийн стандарт гэдэг зүйл яваад байгаа. Тэгэхээр одоо бид одоо дэлхийдээ хөл нийлүүл алахыг гэх юм бол энэ олон улсын одоо стандарт шаардлагуудыг хангах ёстой. Саарал жагсаалтад манай улс 2011 онд өмнө нь бас орж исэн. За саарал жагсаалтад оруулаад санхүүгийн салбараа цэвэрл янз л гэсэн даалгаврыг өгсөөр байтал одоо шийдвэр гаргагчид бол үүнд тодорхой өөрчлөлт шинжилт хийхгүй байсаар 2013 он гэхэд манай улс хар жагсаалтад орох ийм аюултай нөхцөл байдалтай тулж байсан. За тухайн үед манай телевизээр энэ асуудлыг ярьж эрх баригчдад санаусны үр дүнд Монгол улс хууль эрх зүйн шинжилгээ зөвлөмжид нийцүүлэн гаргаж саарал жагсаалтнаас гарч байсан. Улсын их хурлын хаврын чуулганаар хилцэх асуудлын тов гарсан ч 6 дугаар сарын 1-ээс өмнө батлагдах ёстой нэгэн чухал хууль уг жагсаалтанд хараахан багтааг байна. Санхүүгийн гэмт хэрэг тэмцэх байгууллага маань болохоор яасан гэхээр за энэ зөвлөмжүүдийг ингээд те аваад бид нэр ингээд энэ зөвлөмжүүдийг авч дотоодын хууль тогтоомжнод тус санал өгсөн байгаа. За тэгээ 2013 оны 6 сар гэхэд одоо энэ зөвлөмжүүдийг хэрэгжүүлээгүй тохиолдолд манай улс хар жагсаалт буюу олон улсын санхүүгийн гэмт хэрэгтэд тэмцэх байгууллагатай хамтран ажилтгүй гэсэн тийм ангилд орох гэдэг байгаа. За хар жагсаалтад оруулна гэдэг бол харин тоглоом биш. Энэ бол ер нь дэлхий дээр хоёр улс хар жагсаалтад орсон байдаг. Нэг нь Хойд Солонгос, нэг нь Иран улс. За ингэсэн нөхцөлд бол харин Монгол улсын эдийн засгийн нөхцөл байдал бүр их аюултай нөхцөлд хүрнэ гэж ойлгох хэрэгтэй. За тэгвэл одоогоор саарал жагсаалтад орох эсэх шийдвэр нь хараахан гараагүй байгаа гэдгийг үзэгч дахин нэг сануулъя. Маргааш эцсийн шийдвэр нь гарах болно. Тэгэхээр ФАТФ буюу олон улсын байгууллага одоо манай улсыг саарал жагсаалтанд оруулах уугүй гэдэг асуудлаар өнөөдөр та бүхэнд эдийн засгийн болон манай сэтгүүлч Батбаяр хөндөж мэдээлэл өглөө. Дараагийн мэдээллийг манай сэтгүүлч Эрдэнэ бүрэн зурлаач мөнгөн шаганаар бэлтгэсэн байна. Гадаадын иргэн харьяатын газраас өнөөдөр цагийн асуудлаар мэдээлэл хийжээ. Гадаад иргэдийг урьж эх орондоо авчирсан компаниуд хугацаанд нь бүртгүүлээгүй гадаад иргэдийн визний хугацааг хэтрүүлэх зэрэг Монгол улсын хууль тогтоомж зөрчсөн үйлдэлд 1 тэрбум 300 сая төгрөгийн торгуулийн арга хэмжээ авч ажилласан байна. За гадаадын иргэн харьяатын газраас 900 гаруй аж ахуй нэгж байгууллагад ажиллаж буй 36 улсын 10,292 иргэний бичиг баримтад шалгалт хийжээ. Шалгалтаар хэд хэдэн ноцтой зөрчил илэрсэн байна. 300 гаруй гадаад иргэнийг албадан гаргаад байна. Гэхдээ энэ албадан гарах асуудал маань өөрөө гадаад иргэний эрчим байдлын тухай хуулийн 37 дугаар зүйл 12 төрлийн үндслэл байгаа. Тэр 12 төрлийн үндслэлд хамааралтай иргэдийг л албадан гаргадаг. Сүүлд тэр 43 хятад улсын иргэдийг албадан гаргасан асуудал нь болохоор эрхгүй байгууллагын зөвшөөрлөгөөр хөтөлбөр эрхэлсэн. Нөгөөх нь болохоор ирсэн зорилгоос өөр үйл ажиллагаа явуулсан гэсэн ийм үндслээр л албадан гаргасан. 30 хоногийн доторх визийг бол ялангуяа бизнес ангиллалын буюу жуулчин ангиллалын визийг бол Японы төлөөлөгчийн газар тэндээ олгодог. Өөрөөр хэлбэл Ирээн байдаг юм уу, Москва байдаг юм уу, Амстердамч байдаг юм уу, эндээс ингээд олгодог гэсэн үг байна. За манай улсад 30 хоногийн дотор зорчих ангиллын визээр нэвтэрсэн гадаад иргэд зөвшөөрлгүй хөдөлмөр эрхлэх зөрчил гарсаар байна. За энэ төрлийн визийг Ирээний консул, Хөх хотын консул өгдөг. За гадаад иргэн харьяатын газраас дээрх асуудлыг засгийн газар танилцуулж виз олголтыг шалгах ажлын хэсгийг байгуулжээ. Цагийн үрдэ зочны ярилцлагаар үргэлжлэх гэж байна. Зочинтой тоймч алтан гэрэл ярилцахад бэлэн болсон байна. Анхаарлаа хандуулна уу. Мэдээллийн хөтөлбөр зочны ярилцлагаар үргэлжилж байна. За ярилцлагад Монгол үндэсний арчилсан намын дарга үндсэн хууль судлаач Цагт гэрэл оролцож байна. За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлтөд холбогдох зарим асуудлаар зочинтой ярилцах болно. Тэгэхээр парламентын хувьд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг 2 дахь хэлэлцүүлгээр бас тогтож тодорхой хувилбарыг гаргасан. За энэ хувилбараас үзвэл ер нь улс төр нийгмийн хүрээнд тулгамдсан тодорхой асуудлуудыг шийдэж чиглэсэн бодиттой заалтууд тусч чадсан уу? Аль эсвэл бас эргэж авч үзэх тодорхой заалтуудыг нэмж хасах шаардлага байна уу? За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд бол нийгмийн эдийн засгт нэлээд эрс өөрчлөлтийг гаргачих үйс ийм өөрчлөлтүүд орж чадсан гэж үзэж байгаа.
тухайлбал улсын их хурлын үйл ажиллагаа бол илүү хяналттай болсон. Улсын хурл одоо өнөөдөр төсөв хэлцэх гэж байна. Нөгөө гишүүн болгон тойрог руугаа татдаг энэ имийг бол ерөнхийд нь хариуцлагажуулаад засгийн газрын оруулж ирсэн энэ төсвийг бол одоо засгийн газрын зөвшөөрлгүйгээр өөрчилдөг байдгийг бол болиулж байгаа. Ерөнхийлөгч хориг тавьсантай холбоотой шинэ нөхцөл байдал үүссэн. Энэ дээр бол засгийн газрыг ерөнхий сайд нь ерөөсөө их хурлаас хамааралгүйгээр одоо байгуулдаг болёо гэж ардчсан нам 3 санал гаргасан байгаа шүү дээ. За хоёр дахь нь бол профессионал тогтолцоог оруулъя. 3 дугаарт нь ерөнхийлөгчөөр парламентээс бүрдүүлье гэдэг. Энэ 3 санал бол яах аргагүй өөрийн шин төрөний асуусан орхигдоод байгаа. Зайлшгүй оруулах. Одоо парламентын засаглалаа бэхжүүлье гэж байгаа бол зайлшгүй оруулах хэрэгтэй ийм заалтууд. Тэгэхээр мэдээж өнөөдөр шинэ нөхцөл байдал үүссэн юм чи энийг хэлэлцээд энэ зөвшөлтслийн хүрээнд бол бас нэмэд оруулах юм болцоо гарах байхаа гэж. Эрх зүйн хувьд одоо шинээр заалт нэмэх боломж байна гэсэн үг үү? Яг нь ерөнхийд нь 1-2 дугаар хэлцүүлэгт ороод унчихсан тэр заалтуудыг бол эргээд харах бүрэн болцоотой. Огтоор ороогүй заалтыг бол нэлээд хүндрэл үүсэх байх. Жишээ нь тэр нь бол нөгөө ерөнхийлөгчийг парламентаас одоо сонгодог бай гэсэн санал биш. Тэгээ энэ саналыг хэрхэн яаж одоо оруулах уу гэдгийг бол нөгөө нэмэлтийн хуулинд өөрчлөлт оруулж байгаа учраас эргэж харах юм болцоо байна уу. Энэ бол одоо улсын их хурлынхаа хүрээнд шийдээд явах бүрэн болцоотой. Ямар ч үйл гэсэн засгийн газар нэлийн тогтвортой байх ийм болцоо бий болох нь. За их хурл цөөхөн гишүүдээр хууль баталдаг байсан бол илүү хариуцлагатай болох нь байна. Дээрээс нь энэ төсвийн мөнгө хөрөнгийг хяндаг ийм зохицуулт орж байгаа. Байгалийн баялаг одоо ард түмний хамгийн их одоо анхаарч байгаа нөгөө тэгш бус хуваарлтыг бий болгоод байгаа. Энэ байгалийн баялаг бол харьцангуй одоо их төлөвлөлтөйгээр дээрээс нь ирээдүйн хоочтой хүртээмжтэйгээр олон түмний хараа хяналтын дор ингээд байгалийн одоо баялагын сангаараа дамжаад одоо хөрөмтлөл бий болох хооч үедээ хүртээх нийгмийн эдийн засгтаа нэлээ одоо юм дэм болох ийм зохицуултууд орсон байгаа. Ер нь үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулж чадах хэсэг нь улс төрийн намуудын хоорондын ойлголцол зөвшөлтслөөс ихээхэн хамааралтай байна уу? Аль эсвэл цаг хугацааны хувьд бас боломж байгаа эсэх тухай асуудал хөндөгдөг үү? Энэ бол илүүтэй эрх барьж байгаа нам Монгол Ардын намын эр зөргийн асуудал. Хууль зүйн бүх бололцоо эрх хэмжээ нь бол энэ намд олгогдсон. Энийг бол баг энэ одоо төргүү юм шиг явж исэн олон жилийг одоо цэг тавих ийм тэнгэрийн даалгавар гэж ойлгох хэрэгтэй. Тэгээ энийг хийж чадахгүй бол харин ардын нам бол энэ олон түмний өмнө ярих зүйлгүй болно л гэж ингэж ойлгох хэрэгтэй. За мэдээж хэрэг бас аль болохоор одоо олон түмний дэмжлэг авах юм бол эргээд нэг ихтгэл даах чадвар. Дээрээс нь одоо сонгуульд өгчихсэн улс төрийн намуудын улс төржилт их байна. Ийм учраас эн чинь нийгэмч хуваагдаад байна шүү дээ. Тийм учраас ийм хуваагдлыг бий болохгүй эргээд баталсан хууль маань олон түмний одоо итгэлийг хүлээх үс байхын тулд бас одоо бусад намынхаа ялангуяа одоо сөрөг хүчин парламент байгаа нам Монгол ардчсан намын одоо зөвшөлтсөж нь бол их зүйтэй. Мэдээж хэрэг парламентын гаднах намууд бол санал бодлоо тухай үед нь өгөөд явсан ийм өгөх болцооч байсан. Тийм учраас харьцангуй одоо саналуудыг бол авсан гэж үзэх хэрэгтэй. Тэрнээс биш яг улс төрийн өнцгөөс нь харах юм бол Монгол өнөөдөр 35 нам байна. Эрх барьж байгаа ганц нам байна шүү дээ. Ардын нам. Тэгэхээр 34 сөрөг юм ярих болцоотой байхгүй. Тэгэхээр энийг энэ тэнцүү бүх намын саналыг авна гэх юм бол хизээч хууль батлагдахгүй. Тийм учраас олгогдсон эрх хэмжээнийхээ хүрээнд ардын нам бол одоо харин ч бүр заавал санал асуулга, ард түмний санал асуулга гэхгүйгээр ард нийтийн санал асуулгаар оруулахгүйгээр 3 дахь 4 дахь хэлцүүлгээ хийгээд явах ийм болцоо бүрэн байна. За баярлалаа. Таны ажилд амжсаа. Хөтөлбөрийн зочны ярилцлагад Монгол үндэсний ардчсан намын дарга үндсэн хууль судлаач Цогтэрэл оролцож үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлтөдологдох зарим асуудлаар ярилцлаа. Цагийн үрдийг сонгоодж байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Тэгэхээр ажилчдынхаа цалингаас нийгмийн даатгалын шимтгэл суудагдагч нийгмийн даатгалын данс руу шилжүүлдэггүй 13 мянган ажил олгогч байгаа юм. Үүнээс болж 160 мянга гаруй даатгуулагч хуулийн дагуу эрхэн эдлэж чадахгүй байна. Ажил олгогчийн хариуцлагагүй энэ байдал нийгмийн даатгалын шимтгэл нэртэй лөөвөр болж хувирсан юм. Энэ тухайд бид сурвалжлалаа. Иргэндээ байрны зээл тамрагдахаар жилийн өмнө төлөвлөжээ. Гэтэл нийгмийн даатгалын шимтгэл сар бүр тогтмол төлөгдөөгүйгээс болж зээл тамрагдаж чадаагүй байна. Яг ийм байдлаар хохирсон даатгуулагчид 160 мянгад хүрчээ.
1 сармаар алдсан эсвэл 2 сар алдсан жилд ч юм уу тэгээ явчихаар ингээд ямар ч зээл хөөцөлдөх боломжгүй жишээлбэл визэнд ч ороход нөгөө нэг заавал 6 сар гэж заасан байт юм лээ. Тэр хугацаанд хүрэхгүй болохоор ийм надад асуудал гараад байгаа. Нийгмийн даатгалаа төлцөн гэж яваад байсан, төлцөн гэж явсан мөртөө тухайн үед дэвтэр нь бичлэлттэй тэгэл авлагаагаа автал танаа байгууллага төлөлтөө хийгээгүй гэд өгөөгүй. Хуулийн дагуу ажил олгогч сар бүрийн 5-ны дотор ажилтныхаа нийгмийн даатгалын шимтгэлийг холбогдох данс руу шилжүүлсэн байх үүрэгтэй. Хариуцлагагүй компаниудаас олж иргэд нийгмийн халамж болон төрийн үйлчилгээ авах зэрэг бусад олон боломжоо алддаг байна. Жирэмсэн аварсны тэтгэмж авах хэрэг, ажилгүйдлийн даатгалын тэтгэмж авах хэрэг, гадаад дотоодод виз мэдүүлэх хэрэг, арилжааны банкнаас зээл авах хэрэг, хөнгөлөлтөө эмийн үйлчилгээ авах хэрэг гэх мэт одоо ерөөд бол тодорхой хэмжээнд хязгаарлагдаж эрсдэл үүсчихдэг. За яг ийм байдлаар 160 мянган иргэн хохирч байна. Тиймээс нийгмийн даатгалын ерөнхий газар Монгол банкны зээлийн мэдээллийн санд өртөө ажил олгогчийг бүртгэдэг. Өөрөөр хэлэх юм бол өртөө аж ахуй нэгж бүх төрлийн банкны үйлчилгээ авах боломжгүй болж дансны гүйлгэнд хаагддаг. За энэ бол санхүүгийн аргаар иргэдийн хохирлыг барагдуулах нэг хэлбэр юм аа. Санхүүгийн одоо ёс суртахуунгүй иймэрхүү аж ахуй нэгжүүдэд банк санхүүгийн байгууллага цаашаа санхүүгийн үйлчилгээ хүртээхдээ энийг одоо бас авч хэлцэх нэг асуудал болчиход байна. Аж ахуй нэгжүүдийн өрийг барагдуулах эцсийн арга нь шүүхэд өгөх. Гэтэл нийгмийн даатгалын хэлтсүүдэд шүүхэд нэхэмжлэл гаргах төсөв байдаггүй. Энэ шалтгаанаас болоод зөвхөн Баянзүрх дүүргэл гэхэд 70 гаруй нэхэмжлэлээ шүүхэд шилжүүлж чадаагүй байна. За үүнээс болж даатгалын үр барагдуулах ажил удаашрсаар байгаа юм аа. Хамгийн одоо багта 29 мянга төгрөг. Энэ мөнгийг бид нар гаргах төсөвт ямар ч мөнгө байхгүй. Үнэхээр байгууллага шүүхдэхгүй болохгүй. Цаана иргэний эрх хохирчих гээд шүү дээ. 160 гаруй мянган иргэн хохирсон 130 гаруй тэрбум төгрөгийн даатгалын өрийн хуримтлал үүсэт байна. Тиймээс аж ахуйн нэгжүүдэд даатгал төлөх хариуцлагын механизмыг бүрдүүлж, үр барагдуулах ажилд ч ахиц авчрах тодорхой шийдлүүд шаардлагатай байгааг иргэд хэлж байна. Төлөнхийн төвийн шинэ барилга өнгөрсөн 9-р сард ашиглалтанд орох байсан ч 10 сар хүртэл хойшилсон. За гэвч 10 сар дундан орж гоод байхад төлөнхийн төвийн барилга сураггүй хэвээр байгаа юм. Тиймээс цагийн мэдээллийн хөтөлбөр төлөнхийн төвийн барилгын ажил ямар шатандаа явааг сурвалжилсан юм. Баримт 1. Жижиг сажиг асуудлаас бид нар бол гэрээний хугацаанд дээр хэлцээгээд хойшлуулад 2019 оны 2 дугаар үйлдвэрлэлд бол багтааж ашиглалтанд оруулахаар л хоёр аль талаас хичээгээл ажиллаж байна. Баримт 2. Хөрөнгөний асуудал шийдэгдсэн гэсэн. Тэгэхээр энэ оны 10 сартаа багтаагаад ашиглалтанд оруулах гэсэн төлөвлөгөөтэй байгаа та. 10 сараас хэтгээд энэ ондоо бас дахиад бас нэг өөр хүндрэл төвшөл гарчлаа гэдэг одоо хүлээгдэх тийм тал байгаа болоо юу гэж бодож байна? Байхгүй гайгүй хоот. Сагуулчлаас шийдэх тийм үү гайгүйтэй. Барилгын өсөлтөд ажиллаж ерөнхийдөө өсөлтөд ажил 80% болсон байгаа. Дээрх баримтаас төлөнхийн төвийн барилгын ашиглалтанд орох хугацаа сар бүр өөрчлөгдсөөр ирснийг харж болно. За үйл эхлэхээр ганцхан сарын хугацаанд 400 гаруй хүн төлөгдөж эмнэлэгт ханддаг. За гэтэл төлөнхийн төв барилгагүйгээс гэмтлийн эмнэлгийн нэг тасагт 6 жил толгой хорогдож байна. Хизээ эмнэлэгтэй болох вэ? Тэгэхээр миний баруун гар талд бол одоо төлөнхийн төвийн 240 ортой эмнэлэг одоо ингээд баригдаж байгаа үйл явц харагдаж байна. За харин тухайн зураг төслөөр бол одоо ABC гэсэн 3 блоктой байсан. За C блокийн барилга буюу за MOngolian барилга баригдах газар дээр за өөр компани өндөр барилга барьсан байгааг харж байна. За энэ барилгаас үүдэлтэйгээр за зураг төсөлд өөрчлөлт орсон. За энэ үүднээс бол одоо эмнэлэг ашиглалтанд орохгүй. За энэ ондоо багтах хэсэг нь эргэлзээтэй байгаа талаар холбогд халуурны хүмүүс бидэнд хэлж байна. Тэр газар дээр маргаантай асуудал газрын маргаантай асуудал гараад газар алдсан. Өөр байгууллагт. Тэгээд тэрнээсээ шалтгаалаад ерөнхий төлөвлөгөөний зураг дахин өөрчлөлт орохоор болоод тэр барилга хайшин шилжүүлэх үү, хаана оруулах үү, тухайн газар дээр дахиад төлөвлөх гэхээр зай талбайд хөрөлцөхөө болоод тэгээд C блокийн барилгыг B блокийн зойрлуу шилжүүлэхээр болоод тэгээд тэрний хадуу зураг хөргөн нэгдэ 8 сард энэ маань болж бэлэн болж ирсэн л дээ. Тэгээ одоо тэрний дагуу ажил нь явагдаж байгаа. Энэ жил биднээс хэрвээ дулааныхаа асуудлыг шийдэж чадах юм бол энэ жил оруулна гэж төлөвлөж байгаа. Хэрвээ дулаанаа бид шийдэж чадахгүй бол энэ жил яагаад хэмжихгүй. Энэ ондоо багтаагаад өгчих юмсан гэсэн хүсэлтэй байна. Төлбөр мөнгө болон санхүүгийн хувьд бол энэ дээр бол гацсан түтгэлцсэн зүйл бол байхгүй. Одоо яг нь барилгын өсөлтийн ажил чинь мэдээж одоо шатараатай бибинээс одоо газар шуурны ажлаас суурийн ажлаас хавуулаад ингээд шатараатай явдаг учраас зарим нэг одоо газрын хүндрэлүүд за мөн дээрээс хөрсний усын хүндрэлүүдээс болоод юм саацсан асуудал бол байгаа. Тэгээ энэ болгоныгоо бид нэр одоо өөрсдийнхөө хэмжээнд аль болох барилгын ажлыг удаан хугацаагаар хацаахгүйгээр шийдвэрлээд ингээд явж байгаа.
2016 оноос газрын маргаан үүсч шүүхийн шийдвэр эмнэлгийн барилгын эсрэг талд гарчээ. За өөрөөр хэлбэл иргэдийн амьстай холбоотой газрын маргаанд шүүх яагаад ингэж хандав? За эмнэлгийн барилга төлөвлөгдсөн талбайд газрын алба яагаад газар олгов? За энэ асуудлыг бид дахин хөндөнө. Жишээлбэл манай улсын 11,000 орчим иргэн сонсгол муудсан гэх оног сонсдог байна. Үүний дийлэн хувийг өсвөр насны хүүхэд залуус эзлэж байгаа юм. Хүүхдүүдийн сонсгол муудаж байгаа гол шалтгаан нь чихвчний хөгжим сонсдогтой холбоотой гэдгийг судалгаагаар тогтоосон байна. Өсвөр насныхан өдөр бүр хамгийн багадаа 3-5 цаг, зарим нь 7-8 цаг тасралтгүй чихвчний хөгжим сонсдог байна. Тэд чөлөөт цагаа гадуур алхахдаа, автобусанд суухдаа ч гаднах чимээнээс өөрийгөө тусгаарлахын тулд дуртай дуугаа чангахан сонсдог гэж ярьлаа. Өдрийн бараг 24 цаг байна уу да. Өдөр болгон л сонсож байгаа. Өдөр болгон хэрэглээ болцсон шүү дээ чихвч бол одоогийн нийгэм залуучууд өглөө босчоод сургууль явах замд гэх юм уу гэрээс сургууль явах замд тэгээд сургууль харсны дараагаар сургууль одоо зарим тохиолдолд хичээлээ ганцаараа хийх тохиолдол бас их сонсож байгаа. Ер нь бол байнга хэрэглээлтэй. Гэхдээ заримдаа бол яг хоо зөв хэрэглээ гэж хэрэглэхгүй зүгээр дуу чимээс арай жоохон олдоод хичээл хийхдээ л ашигладаг. Чихвчийг ингэж олон цагаар хэрэглэх нь чихний мэдрэлийн эсийг гэмтээдэг, чанга дуу чимээнээс болоод гэмцээс буцаж сэргэх магадлал бага. Хүн өдөрт чихвчийг 30 минутаас доошгүй хугацаанд хэрэглэснийхээ дараа заавал чихээ амрааж байх ёстой. Мөн сонсож байгаа дууныхаа төвшинг 50% нь өсгөж сонсох ёстой байдгийг ч эмч мэрэгчлэнүүд сануулж байна. Чихвчний хөгжмөнийхөө дууны чангарлыг 60 децибелээс хэтрүүлэхгүй байх. Энэ чангарал нь юу гэсэн үг вэ гэхээр хүмүүс хоорондын дууны төвшин гэсэн. Өөрөө дотор чихний сонсголын сормослог эсүүдийг бол гэмтээждэг. Яагаад гэдгийг гэхээр хүн маань дуу авиг агаараар буюу одоо ингээд агаарын дамжуулалтаар сонсож явах хэрэгтэй байтал чихвчээрээ чихэн дээрээ шууд ясан дамжуулалтаар сонсохоор илүү одоо чанга дуу очно гэсэн үг. Чих шуугж хүний ярьсан яриа сул сонсогдож эхлэх нь дүлэр хэмгийн эхний шинж тэмдэг. Чихвчээ хит чангалж олон цагаар хэрэглэдэг өсвөр насныхны хувьд 3 жил болоод сонсгол нь хатуурч эхэлдэг байна. Одоо тэр нь яаж илэрхэх вэ гэхээр тухайн хүүхэд чанга ярьж эхэлнэ. Эсвэл аливаа зүйлийг чангалж эхэлнэ. Одоо уцаа чангалах, телевиз чанга үзэх, гэртээ чанга ярих, орилж ярих. За эсвэл одоо ангитай сурагчид бол одоо хичээлээ муу ойлгож эхэлнэ. Их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн сонсгол судлалын тасагт өдөр бүр 25-аас 30 хүн эмчлүүлдэг. Үүний тал хувийг өсвөр насныхан эзэлж байна. 2010 онд 5000 орчим хүүхэд сонсголын бэрхшээлтэй байсан бол 2014 онд 7000 орчим болж нэмэгджээ. Хэрвээ хүн амын дунд чихвчний хэрэглээтэй холбоотой зөв мэдээлэл хангалттай байдаг бол эцэг эхчүүд хүүхдийнхээ эрүүл мэндэд тодорхой хувиар анхаардаг байсан бол жил бүр нэмэгдэж байгаа сонсголын эмгэг буурах боломжтойг эмчнэр сануулж байсан юм а. Нийслэлийн амгалан амарч газрын их баригчид 3 дугаар эмнэлгийн эмч нартай хамтраад тархины хор тавдартай ээжийг 9 минут амаржуулсан сайхан мэдээ байна. Хүүхэд 8 сартай дутуу төрсөн ч биеийн байдал нь сайн байгааг эмч нар хэлж байна. Баян зүрх дүүргийн иргэн ууган сарнаа тархины хор тавдартай байсан ч эмчийн хяналтанд эрт орж хүүхдийнхээ уушиг зүрхний хөгжлийг бүрэн төлжингүүт ийхүү хүүхдэд төрүүлжээ. Улсын 3 дугаар төвийн эмнэлгийн мэдээллийн мэдслийн баг мэдээллийн эмчиртэй бас хамтарч одоо бас тэр мэдлэг мэргэжлийн одоо хамтарсан төвөөр хийгдсэн зөвлөгөө хийгдсэн байгаа. Одоогоор төрсөн дараах биеийн байдал бол их хүүхдийн биеийн байдал харьцангуй тайван сайн байгаа. Хэрэв тухайн их яаралтай хагалгаанд орж чадвал бүрэн идэх боломжтой. Энэ бол Монгол эмч нарын мэргэжлийн чадвар дэлхийн хэмжээнд хүрч байгаагийн илрэл. Тиймээс л эмч мэргэжилтнүүд өөрсдөө санаачлан их хүү хоёрт туслах хандивын аян эхлүүлжээ. Хүүгийн аим аврагдсан ээжийн амийг амрахын тулд эмч мэргэжилтнүүд бүгд найрамдах Турк улсын эмнэлэгт хандаж өөрсдөө санаачлан ийхүү хандивын аян эхлүүлээд байгаа юм а.
Цагийн хүрд үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Алслагдсан баг сумдыг эрчим хүчинд холбох ажил эхэлсэн. Ингэснээр аймаг сумаасаа зайтай амьдардаг иргэдийн хувьд үйлдвэрлэл эрхлэх, тогттой амьдрах, орчин үеийн технологи ашиглах, амжиргаа дээшлэх зэрэг олон боломж дагаад нээгдэж байгаа юм. Энэ тухай манай сурвалжлагч Хөвсгөл аймгаас дараах сурвалжлагыг бэлтгэсэн байна. Хөвсгөл аймгийн Бүрэн Дотох сумын Бүрэн хаан баг нийслэлээс 900 км зайд оршдог. Энэ суурингийн хүүхдүүд хүссэн үедээ зурагт үзэгч боломжгүй байсан бол өнөөдөр технологийн дэвшлийг ашиглан алсын зайны сургалтанд хамрагдаж өөрсдийгөө хөгжүүлэх, суралцах бүрэн боломжтой болж байна. Өмнө нь бол манайх нөгөө тог цэцлэхэн байхгүй яг хуу тэгэл мотор гэл ийм төр зүрийн одоо ингээд цэцлэгээ үсгэр ашигладаг байсан. Одоо бол ингээд байнгын тогтоо болчихж байгаа юм чинь хүүхдүүд л ядаж л гэрэлтэйгээ тэ дээр нь одоо багш нар одоо сургалтын чанараар сайжруулах тул маш их ач тустай. Яг ийм байдлаар аймгийн төвөөсөө анслагдсан 2 багийн төвийг байнгын эрчим хүчинд холболоо. Ингэснээр иргэд төрийн болон банкны үйлчлэгийг орон нутгаасаа, эрүүл мэнд нийгмийн салбарын бүртгэлэгч захим хэлбэрээр багаасаа хийлгэх боломж бүрдэж байгаамаа. 24 цагийн тогтоо боллоо гэдэг маань манай Бүрэн хаан баг цаашдаа хөгжих нэлээд томоохон гарц нь одоо энд гараад ирлээ гэсэн үг. Үнэхээр энэ эрчим хүчээр бол сангаж байсан хүмүүсээ. Эрчим хүчний хүртээмжийн ядуурлыг бууруулахад чухал нөлөөтэй. Энэ ч утгаараа алс хязгаар нутгуудыг эрчим хүчинд холбож байгаа нь төв рүү чиглэсэн нүүдлийг сааруулахад чухал нөлөөтэй. Сүүлийн 1-2 жилийн хугацаанд хойд бүсийн эрчим хүчний хэрэглээ 10-аас 15%-аар, өмнөд бүсийг 18-аас 20%-аар өссөн байна. Хэрэглэгч нэмэгдэж байгаа. Хэрэглэгчтэй бол одоо бид бүхэн эрчим хүчний зохицуулах орноос хүн тарифыг баталж өгдөг. Тэр тарифынхаа дагуу энэ бүх юм хэрэгжиж байгаа. Сүүлийн үед нар салхины станцууд маш их төвлөрчинд олгож байгаатай холбоотой эрчим хүчний хэрэглээ их огцом өсөж байгаа. Энэтэй холбоотой манай эрчим хүчний салбар ч гэсэн бас уялдаж хэрэглээг ажилтны хавар чадвар, захиалга эрчим хүчнийхээ шугам дэд станцынхаа найдвартай ажиллагааг хангаж ажиллаж байгаа. Баг сумдыг төвийн эрчим хүчинд холбох ажилд олон улсын төсөл хөтөлбөрөөс дэмжлэг авдаг. Үүний үр дүнд улсын хэмжээнд төвийн эрчим хүчинд холбогдоогүй сум үлдээгвэ. Аймгийн төвд бол нэлээд одоо шинжилгээ ажлууд бол хийгдсэн байгаа. Улсын төсвийн хөрөнгө оруулалтаар мөн Дэлхийн банкны санхүүжилтээр бол тодорхой хөрөнгөний оруулалтын ажлууд бол хийгдсэн. 2023 он гэхэд эрчим хүчний хэрэглээгээ 100% дотоодоос хангана гэж тооцож байна. Ингэж чадвал доктортой хөгжил, эдийн засгийн өсөлт, амжиргааны чанар боловсрол, эрүүл мэндийн үйлчлэгээний хүртээмжийг нэмэгдүүлэхэд чухал хөшөөрөг болох юм а. Иргэний нийгмийн байгууллагууд үүргэн гүйцэтгэхгүй байгаагаас болж ардчлалын гажуудал бий болдог байна. Иргэд ч гэсэн улс төрийн шийдвэр, мэдээлэл шүүлтүүртэй хандаж, эрхэн эдлэх боломжийг олж авахын тулд хариуцлагатай байх шаардлага бий болсон байна. Энэ тухай тоталитар дэглэмээс гажуудсан ардчлал руу Монгол улс ба бүгд найрамдах Чех улс идэвхтэй иргэдийн чиглэлийн баг уралд оролцогчид хүндэжээ. Хоёр улс гажуудсан ардчлалаас гарахын тулд юун дээр анхаарах шаардлагатай талаар харилцан туршлага төлөвлөж, холбогдох сэдвүүдээр илтгэл хэлэлцүүлсэн байна. Ардчлалын одоо гол институт гэж бол байдаг л да. Тэгэхээр тэр нь одоо юу байдаг юм бэ гэм бол нөгөө хэвлэлийн бие даасан байдал, олон намын систем тий. За үзэл бодлоо одоо чөлөөтэй илэрхийлэгч гэдэг юм уу. Гэх мэтчлэн үндсэн хуульт ёс гэх энэ өөрөө ардчлалын институт болчдөг. Тэгэхээр Монгол улсын хувьд бол ямар байдал гарч ирэх юм бол манад бол гол одоо пламчийг бүрдүүлж байгаа тий. Төлөөллийн эрхийг авж байгаа улс төрийн нам өөрөө өнөөдөр төлөвшөж чадахгүй байна. За үүнтэй зэрэгцээд иргэний нийгмийн байгууллагууд бол манад огт одоо яг иргэний нийгмийн байгууллага гэдэг тэр үндсэн шинжээ хадгалж чадахгүй байна. Дархан хотын 58 жилийн ог тохиолдуулан аймгийнхан хамгийн өндөр настай иргэнд 1 өрөө байрны төлхөр гардуулан өгсөн байна. Өндөр настан дарь сүрэнгээс гадна 8 өрх ойн баярын өдрөөрөн байрны төлхөөрэн гардан авчээ. Хуучин орц зэргүүдийн амьдарч байсан нийтийн байрыг дахин төлөвлөж орчин үеийн орон сууц болгосон байранд дарь сүрэнгээх орохоор болж байна. Энэ бол ойн хүрээнд хийсэн 332 бүтээлч ажлын нэг юм байна. Дарханчууд 2019 оны гэр бүл хөгжлийг дэмжих жил болгон гэрлэх ёслолын өргөө багийн хөгжлийн төв төр хэмлэг цэцэрлэг 60 айлын орон сууцыг ашиглалтанд оруулжээ. Мөн олон жил яригдсан 3000 гаруй хүн амтай ширээн нурууны замыг хатуу хучлалттай болгон өөрчилж хотын төв рүү саадгүй зорчих нөхцөлийг бүрдүүлсэн байна. Энэ их ойгоо огтж бид нэр хөтөлбөр бүтээлийн, соёл урлагийн олон арван амжилтуудыг бий болгож дарханчууд одоо манлайлагч байж дарханчууд алдартнуудаа хүндэтгэж ахмад буурлуудынхаа өвөг дээдсийнхаа бүтээн байгуулж бий болгосон их түүхийг хамтдаа сурталчлах маягаар шинэлэг олон арван арга хэмжээнүүдийг цовруулаар зохион байгуулж өнөөдөр ингээд хаалтын ажиллагаагаа хийж дуусгана.
1961 онд Бурхантын хүндийд буйраа зассан Дархан хотын хүн ам өнөдөр 104 мянгад хүрчээ. Хотынхоо ойн энэ өдөр дарханчууд хийж бүтээсэн бүхнээрээ хамтдаа бахархан 58 жилийнхээ төрсөн өдрийг инхүү тэмдэглэсэн юм а. Өсвөрийн аврагч 2019 улсын аврагч шалгаруулах тэмцээн боллоо. 5 бүсээ шалгарсан багууд 3 үед өрсөлдсөн байна. Чингэлтэй дүүргийн 23 дугаар сургуулийн элит бүлэг өсвөрийн аврагчдаар тодорж байна. Өсвөрийн аврагчид байгалийн гамшиг тохиолдсон нөхцөлд анхны тусламж үзүүлэх чадвар, гамшигын үеийн аюулгүй ажиллагаа, усан тосолдсон болон хордсон иргэдэд үзүүлэх тусламж зэрэг тодорхой даалгавраар өрсөлдөж аврагаа тодрууллаа. Одоо галтуун гарахаар утаа гарна. Утаагаас одоо хэрэгс сэргийлэхгүй анхан шатны тусламжуудаа бид одоо энэ хугацаанд одоо сурсан. Энд юу ч ирж болно. Тэрийг бид нэр очиад үзүүлэх чадвартай болсон. Сумандаа болохоор нөгөө бид нарт сургалт хийгээд бид нар болонгууд нөгөө сургуулийнхаа хүүхдүүд сургалт хийсэн. Байгалийн гамшиг тохиолдсон нөхцөлд иргэн бүр өөрийгөө болон бусдыг хамгаалах чадвартай байх ёстой. Тиймээс онцгой байдлын байгууллагаас улсын хэмжээнд 487 бүлгийн 3800 сурагчийг өсвөрийн аврагчаар бэлтгээд байна. Бие бэлдрийн болон одоо сэтгэл зүйн өв тэгш хүмүүжлэлтэй болгоход одоо дэмжлэг үзүүлэх зорилгоор энэ аврагч бүлгийг байгуулахын санаачлалыг гаргаад дүрмээ гаргасан байж байгаа. Эхний 9 сарын байдлаар улсын хэмжээнд 3000 удаагийн аюулт үзэгдэл ослын тохиолдол бүртгэгдсэн байна. Гамшиг ослын давтамж жил ирэх бүр нэмэгдэж байгаа учраас өсвөрийн аврагчид орон нутагтаа очоод иргэдэд гамшигаас урьдчилан сэргийлэх мэдлэг олгох сургалт хийх юм а. Манай улс 30 гаруй органик хүнсийг баталгаажуулсан байдаг. Гэтэл зах зээл тодорхойлогдож байгаа органик их тодотголтой хүнсний бүтээгдэхүүний 38% нь хуурамч байгаа шалгалтаар илэрсэн байна. Өөрөөр хэлэх юм бол 2 жилийн өмнө батлагдсан хууль хангалттай хэрэгжиж чадахгүй байна гэж органик хүнсний чуулганд оролцогчид хэлж байгаа юм. Шалгалтаар зах худалдааны төв дэлгүүр мухлагт зарагдаж байсан 9300 нэр төрлийн бүтээгдэхүүнийг хамруулжээ. Гэтэл 38% нь огт органик бүтээгдэхүүний найрлага агуулаагүй байсныг тогтоосон байна. Хуурамч одоо нэршил өгдөг. Ялангуяа одоо 100% экоч гэдэг юм уу 100% одоо тийм ийм бүтээгдэхүүний одоо умдаач гэдэг юм уу одоо ийм нэршилтэй түүнээс гадна бүр органикаас ч илүү гэсэн тийм нэр шашигтай одоо бараа бүтээгдэхүүнүүд нийтдэг гэж. Хууль батлаад 2 жил болсон ч хэрэгжилт хангалтгүй байгааг дээрх баримтаас харж болно. Тиймээс органик хүнсний тухай хуулинд өөрчлөлт оруулах шаардлага байна гэж албаныхан үзэж байна. Одоо органик бүтээгдэхүүн гэдгийг бол үнэхээр одоо яг шаардлагын дагуу үйлдвэрлээд шаардлагын дагуу баталгаажуулсан хүнсэл бол органик бүтээгдэхүүн гэсэн энэ одоо хаягших мэдээллийг авах ёстой. Манай улсын хувьд органик бүтээгдэхүүн үйлдвэрлэгчдийн гол төлөөлөл нь орон нутагт төмс хүнсний ногоо тариалж байгаа иргэд юм. Гэтэл тэдэнд тарьсан ногоогоо зах зээлд борлуулахад хэд олон бичгүүрэнд шаарддаг нь хүндрэл дагуулдаг байна. Хамтран ажиллах гэрээ болон шилжилтийн үеийн гэрээ гэж 2 гэрээ нэхэд байгаа. Нэг гэрээ аваач. Дэлхийн 93 оронд органик хүнс үйлдвэрлэгчтэй хуулиар дэмждэг. Манай улс ч тэдний нэг. Хэрвээ бид органик хүнс үйлдвэрлэгчтэй бодитоор дэмжиж чадвал энэ зах зээлд эргэлддэг 97 их найд Америк долларын ашигаас хүртэх бүрэн боломж байгааг чуулганд оролцогчид хэлж байна. Хөнгөн үйлдвэрийн салбарт нийт 2000 гаруй үйлдвэр бүртгэлтэй. Дэлхийн зах зээлд өнөөдрийн байдлаар ноос ноолуур, ари ширэн бүтээгдэхүүн экспортод гарч байгаа юм. Өнгөрсөн онд л гэхэд ноос ноолуурын бүтээгдэхүүний экспорт 10% өссөн байна. Монгол улс жилдээ 32 мянган тонноос бэлтгэж үүнийхээ дөнгөж 20%-аар эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна. Цаашдаа бүх ноосоо дотооддоо боловсруулж эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэл ажлын байр нэмэгдэх чухал нөлөөтэй. Өнгөрсөн жилийн хугацаанд бол ноолуур хөтөлбөрийн үр дүнд бол 1570 ажлыг цоаш нэр бий болголоо. За борлуулалтыг бол 80 орчим хувиар 60 орчим хувиар бол бид бас нэмэгдүүлсэн. Нийт ноолуурын бүтээгдэхүүний бараг одоо 70 орчим хувийг бол шууд экспортод явж байгаа. Тэгэхээр түрүүний хэлсэн одоо бид 1.3 их найт төгрөгийн борлуулалт өнгөрсөн жил хийсэн байна. Тэгэхээр энэ бол 70% нь одоо гадаад зах зээлд борлогдсон гэж тооцож болно. Ари шир үйлдвэрлэгчид бүгд найрамдах Солонгос улс, Казахстан, Турк зэрэг орнуудад сахин эдэл нийлүүлж эхэлсэн. Түүнчлэн экспортын бүтээгдэхүүний сан байгуулжээ. Чанар бол илүү сайжирж байгаа. За ерөнхийдөө бол одоо ари ширийн салбарын бол хүн боловсруулалтын төвшинг ахиулсан. За эцсийн бүтээгдэхүүнийхээ одоо чанарыг сайжруулсан. Сүүлийн жилүүдэд Англи, Америк, Турк, Солонгос, Хятад, Чех зэрэг оронд одоо мэрэгжил эзэмшсэн одоо залуучууд бол маш их хэмжээгээр одоо ажиллаж байгаа нь бол бас их салбарын бас одоо гэрэлтэй гэгээтэй ийм тал болж байгаа. Үндэсний үйлдвэрлэгчид дотоодын нийт зах зээлийн 2-5% эзэлдэг. Энэ нь өрсөлдөх чадвараас салбарын эрх зүйн болон бизнесийн таатай орчин хангалтгүй байгаатай холбоотой. Энэ удаагийн экспод 100 гаруй аж ахуй нэгж байгууллагууд оролцож гадаад дотоодын хэрэглэгчдэд
бүтээгдэхүүнээ сурчилж байгаамаа. Гэр хороололд байрлах Ботгохон номын сангаар жилдээ 8400 хүүхэд үйлчлүүлдэг. За зөвхөн хүүхдүүд гэлтгүүгээр Жингэлтэй дүүргийн 16 дугаар хорооны ахмад наснд залуусчсан ном уншиж, кино үзэхээр ирдэг гэсэн юм сайхан мэдээлэл байгаа юм аа. Ингээд өргөжлүүлээд бид цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрөөр олон улсын мэдээлэлээр өргөжлүүлэх гэж байна. Мэдээллийг манай орчуулж редактор Аrim Чимэхэд гүйсэн байна. Орой өдрөөр Аrim Чимээ. За тэгэхээр сүүлийн хэдэн сар бид Америкийн нэгдсэн улс болон бүгд найрамдах дард улсын худалдааны дайны талаар олон ярьлаа. За харин энэ удаад бас найштай мэдээ гарч ирсэн хоёр улс бас гэрээнд гарын үсэг зурна гэсэн мэдээлэл байна. Мэдээллийг дэлгэрүүлээч. За гадаад мэдээг Америк хятадын худалдаатай холбоотой мэдээг эрхлүүлээ. За Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп эх сард Чилд бүс нутгийн дээд хэмжээний уулзалтын хүрээнд бүгд найрамдах дард улсын дарга Ши Жинпинтэй уулзах үеэр Бээжинтэй худалдааны хэсэгчилсэн гэрээнд гарын үсэг зурж магадгүй тухайга мэдэгдэж байна. За Вашингтон Бээжин хоёр өнгөрсөн 7 хоногт сайдын түвшний хэлэлцээ хийж гэрээний эхний хөлбөр дээр тохирсон гэдгээ мэдгдсэн юм а. Өөрөөр хэлбэл Америкийн нэгдсэн улс хятадын 200 тэрбум Америк долларын бараа бүтээгдэхүүнд тогтоохоор төлөвлөсөн нэмэлт татвараа түр хойшлуулж хятад улс Вашингтоноос авах хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүнээ нэмэгдүүлэхээр тохирсон. Гэхдээ хоёр тал гэрээнд хараахан гарын үсэг зураагүй байгаа. За Бээжин энэ тохиролцооны дагуу Америкийн нэгдсэн улсаас шар буурцагны импортоо нэмэгдүүлэх сонирхолтой байна. За худалдааны хэсэгчилсэн хэлэлцээрийг боловсруулах шатандаа яваач Америк хятад хоёр бие биенийхээ олон тэрбумын дүнтэй бараанд нэмэлт татвар харилцан тогтоосон хэвээрээ байгаамаа. За хятадд Америкийн компаниудыг технологио шилжүүлгэж хүчилдэг байдлыг судлах гээд олон маргаантай асуудлын улмаас хэлэлцээ нэг хэсэг зогсон байдалд орсон. За эх сарын 16-нд Чилийн нийслэл Сантьяго хотод нэгдэх Аз номхон талаан эдийн засгийн хамтын ажиллагаа АПЕК-ийн эрх баригчдын уулзалтаар Америк хятадын худалдааны хэлэлцээ урагшлах болов гэж олон улс хүлээж байна. Олон улсын валютын сан дэлхийн эдийн засгийн төлөвийн тухай шинэ тайландаа 2019 оны дэлхийн эдийн засгийн өсөлтийн урьдчилсан таамгийг бууруулж байна. 2019 онд дэлхийн эдийн засгийн өсөлтийг бууруулж таамаглаж байгаагийн гол хүчин зүйлийн нэг нь Америк хятадын худалдааны маргаан гэдгийг олон улсын валютын сан онцоллоо. Өөрөөр хэлбэл дэлхийн 1-2 дугаар эдийн засгууд худалдааны асуудлаа шийдвэрлэхгүй байгаа нь бусад улс орнуудын эдийн засгийн байдалд сөргөөр нөлөөлж байгааг олон улсын валютын сангаас анхааруулж байна. Тус сангийн таамагласнаар 2019 онд дэлхийн эдийн засгийн өсөлт өмнө нь таамаглаж байснаас 1.2%-аар буурч 3% байх нэ. Үүнийг 2008 оны дэлхийн санхүүгийн хямралаас хойших хамгийн сул үзүүлэлт гэж тооцож байна. Иймд улс орнууд хөрөнгө оруулалт болоод бараа бүтээгдэхүүний эрэлтийг бууруулж байгаа худалдааны бодлогын тогтворгүй байдлаа арилгах шаардлага гарч байгааг тус сангаас анхааруулжээ. Үндсэндээ Вашингтон Бээжин хоёр худалдааны маргаанаа цэвэрлэхийн тулд харилцан буулт хийж аль болох хурдан хэлэлцээрт хүрэх шаардлага тулгарч байна. 2020 он гэхэд худалдааны маргааны улмаас дэлхийн эдийн засаг 700 тэрбум доллараар буюу дэлхийн дотоодын нийт бүтээгдэхүүний 8%-тай тэнцвүүц алдагдал хүлээх төлөвтэй байна. Оросын холбооны улс Турк, Сирийн хооронд зуучлах сонирхолтой байгааг тус улсын гадаад харилцааны сайд Сергей Лавров мэдгдлээ. Оросын холбооны улс Америкийн нэгдсэн улс Сирийн хойд нутгаас цэргээ эргүүлэн татж байгаатай холбогдуулаад тус бүс нутагдах нөлөөгөө нэмэгдүүлэхийг зорж байна гэж ажиглагчид Москвагийн энэхүү байр суурийг дүгнэж байна. Турк улс Америкийн нэгдсэн улс Сирийн хойд нутгаас цэргээ татахаар шийдвэрлсэний дараа Курдийн зэвсэг дайчдыг дарах зорилгоор өнгөрсөн 7 хоногт тус бүсэд цэргийн ажиллагаа эхлүүлсэн. Сирийн курдууд иргэний дайны хугацаанд Америкийн нэгдсэн улстай холбоотон болж оролцож байсан ч одоо тэд Туркийн эсрэг тэмцэхдээ Сирийн ерөнхийлөгч Башар Асад болоод Оросын холбооны улсаас дэмжлэг авахыг зорж байна. За Сирийн аримтай хамтран ажиллаж байгаа Оросын холбооны улсын цэргийн бие бүрэлдэхүүн Сирийн хойд нутгийн стратегийн гол байршил гээгддэг Манжи Потыг хянаж байна. За сая мягмар гарагт тус хотод Сирийн цэргийнхний их бууны галанд Туркийн 2 цэрэг өртсөн гэсэн мэдээлэл байна. За Оросын холбооны улс Турк Сирийн армийнхан хоорондоо байлдахаас урьдчилан сэргийлэх үүднээс Сирийн хойд нутагт цэргээ шилжүүлэн байрлууллаа гэж ажиглагчид харж байгаа. За Сирийн иргэний дайны хугацаанд Орос Сирийн эрх баригч дэглэмийг дэмжиж дайны ажиллагаанд оролцож байгаамаа. Үүний зэрэгцээ Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путин эрх мягмар гарагт Туркийн ерөнхийлөгч Режеп Тайип Эрдоганыг Москва хотноо хүлээн авч уулзах төлөвтэй байна. Нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөл Сирийн хойд нутагт исламын улс бүлэглэл иргэн сэргэх, энгийн иргэд олноор хохирох эрсдэлтэй байгаад санаа зовниж байгаагаа илэрхийллээ. За аюулгүй зөвлөл гишүүн 15 орны бүрэлдэхүүнтэйгээр Сирийн хойд нутагт явуулж байгаа Туркийн цэргийн ажиллагааны хариуд авах арга хэмжээний асуудлаар өчигдөр шуурхай хуралдаан хийсэн байна. Өнгөрсөн 7 хоногт Турк Сирд цэргийн ажиллагаа эхлүүлснээс хойш аюулгүй зөвлөл 2 дахь удаага өчигдөр хуралдлаа. Өчигдрийн хуралдаанаас гарсан аюулгүй зөвлөлийн мэдэгдэлд исламын улс бүлэглэл иргэн сэргэх, хүмүүнлэгийн нөхцөл байдал улам муудах төлөвтэй байгаад ихээхэн санаа зовниж байгаагаа тусгажээ. Мөн Европын орнууд Турк улсыг олон улсын хууль дүрмээр дагаж мөрдөхийг дахин шаардаж, Америкийн нэгдсэн улс бүс нутгийн их тайван аюулгүй байдалд занл хийлж байгаа цэргийн ажиллагаагаа нэн даруй зогсоож, гал зогсоохыг Анкарад уриалж байна.
Гэхдээ нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөл Туркийн энэхүү цэргийн ажиллагааны талаар хуваагдмал байр суурьтай хэвээрээ байна. Америкийн нэгдсэн улсын Конгрессийн төлөөлөгчдийн танхим Хонконг дахь хүний эрх ардчлалын асуудлаар хуулийн төслийг энэ сарын 15-нд баталсан. За гэвч Бүгд найрамдах Хятад улсын засгийн газар энэ төслийг улс орны дотоод хэрэгт хөндлөнгөөс оролцсон алхам гэж үзэж эсэргүүцлээ Вашингтонд илэрхийллээ. Хятад улс үндэсний аюулгүй байдал ашиг сонирхлынхаа хүрээнд бүрэн эрхт байдлаа хамгаалах үр дүнтэй хариу арга хэмжээг авч хэрэгжүүлнэ гэдгийг анхааруулж байна. Одоогийн байдлаар Хонконгод хамгийн тулгамдсан асуудал нь хүний эрх ардчлалыг хамгаалах бус нөхцөл байдлыг хэвийн болгох, хүчирхийллийг зогсоох, эмх журам тогтоох явдал. Гэвч Америкийн нэгдсэн улс худал мэдээллийг бодит байдал мэт үзэж улс орны дотоод хэрэгт хөндлөнгөөс оролцож байна гэж Бээжин буруутгаж байна. За уг хуулийн төсөл эцэслэн батлагдвал Вашингтон, Хонконг болоод их газрын Хятад дахь өөрийн ашиг сонирхолд халдахаас гадна Америк Хятадын харилцаанд цэв суулгах болно гэдгийг Бээжин анхааруулж байна. Өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татж байгаа гол үйл явдлын мэдээллүүдээс танилцуулъя. За баярлалаа Ариун чимэг. Олон улсын мэдээллийг Ариун чимэг та бүхэнд үзүүлсэн бол яг одоо спортын мэдээллийг ерөөлт өгөхөд бэлэн болоод оройн өдөр ерөөлт таа. Оройн өдргээ. За эхний мэдээлэл чөлөөт бүхтэй холбоотой мэдээлэл байна. Марокко улсад бас чөлөөт бүхийн мастерсын тэмцээн эхэлсэн байгаа. Энэ талаарх мэдээллийг үзэгчтэй өгөх. За чөлөөт бүхийн мастеруудын 22 дахь удаагийн дэлхийн аваргын Монголын мэдээ хөтөлбөр шинжлэгдлээ. Та бидэнтэй 7 хоногийн даваагаас баасан гаригийн 11-ээс 14 цагийн хооронд хамт байснаар тухайн өдөр эх оронд болоод олон улсад болж байгаа үйл явдлын мэдээллийг цаг алдалгүй шуурхай авч өнөөдөртөө өөрөө цуг алхах болно. Өдөр бүр нэг шинэ мэдээллийг танд хүргэхээр түүх, шинжлэх ухаан, зөвлөгөө, сошиал ертөнцийн сонин сайхан Монгол хүний аюулгүй байдлыг хувааж зочдтой ярилцаж мэдлэгийг танд өнгөлөх болно. Та ч манай шинжлэн зассан хан гарал студийн зочин байж болно. Бол явахгүй хотын төвд хүмүүст хэрэгтэй мэдээллийг хан гарал студийн зочны ярилцлагаар түмэнд түгэх болно. Үзэг шаны санал хүсэлтийг ярилцлага бүрэн онлайнаар авах болно. Та шинэ бүхнийг, шинэлэг санааг, мэдлэг туршлагаа бидэнтэй хуваалцаарай. Монголын мэдээ хөтөлбөр Монголыг толдох мэдээллийн цонх тань байх болно. Даваагаас баасан гаригийн 11-ээс 14 цагт та суугаа Монголын мэдээ суваг дээр тааруулаарай. Монголын мэдээ хөтөлбөр шинжлэглээ. Засгийн газраас Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогыг боловсруулж эхэлсэн. Энэ хүрээнд эдийн засаг, хот хөдөөгийн бүсчлэл, түүх, өв соёл, үндэсний аюулгүй байдал гээд улс орны хамгийн чухал сэдвээр олон талын байр суурийг хүргэх зорилготой алсын хараа хилцүүлгийн нэвтрүүлгийг Монголын үндэсний олон нийтийн телевизийн 1-2 дугаар сувгаар 7 хоног бүрийн даваа мегмар гарагт бэлтгэн хүргэж байна. Баатрин талбай хан гэрдорд Монголын мэдээ сувгийн ярилцлагын төв цэг. Үйл явдлын халуун цэг яг эзнээс нь хамгийн чухал ярилцлага энд өрнөж учир шалтгаан бодит байдлыг нэмэлт тачиргүй бид танд хүргэнэ. 7 хоногийн даваагаас баасан гаригуудад 11-ээс 14 цагийн хооронд тухайн өдрийн үйл явдлын гол баатартай бид хан гэрд студид ярилцах болно. Шинжлэх ухаан, түүх, Монгол хүний аюулгүй байдал, сошиал ертөнцийн сонин сайхан зөвлөгөө мэдээлэлж энэ студиэс мэрэгжсэн багийнхны тайлбартайгаар танд хүрнэ. Баатрин талбай хан гэрд ордог. Монгол улсын нийслэл, Монгол орны төв цэг. Долоо хоног бүрийн 5 гарагт би экспертийг урьж ярилцлаа. Салбартаа олон жил ажилласан, туршлагатай мэрэгжилтэн миний зочин байх болно. Бид улс төрчихгүй. Аливаа асуудлыг баримт нотлогоотой бас шийдэл хайж ярилцсан. Экспертийн цаг 5 гараг бүр танд хүрнэ. Уудам дэлгэр эх орныхоо 408 хос суугаа зон олондон улс төр эдийн засаг, шинжлэх ухаан, боловсрол, соёл урлаг зэрэг нийгмийн олон талын хамарсан нэвтрүүлэг мэдээллийг нас хүйс, ажил мэргэжил, яс ухсаа үл харгалзан хүргэж байгаа үндэсний мэдээллийн хамгийн том байгууллага бол олон нийтийн радио телевиз билээ. Олон нийтийн радио телевиз үзэг сонсогчдын хэрэгцээ шаардлагад нийцсэн нийтлэл нэвтрүүлэг мэдээ сурвалжлагыг бэлтгэн хүргэхдээ хуулиар тогтоосон хэмжээтэй зар сурталчилгааны орлого, төсвийн дэмжлэг радио телевизийн нэвтрүүлгийн үйлчилгээний хураамжаар санхүүждэг.
Эдгээрээс голлох хэсэг нь иргэдийн төлдөг радио телевизийн үйлчилгээний хөлсөөр бүрдүүлдэг. радио телевизийн хураамжийг цагтанд тулж үндэсний олон нийтийн радио телевизэд дэмждэг. Сэтгүүлч, сурвалжлагч, уран бүтээлчид тэнцвэртэй мэдээлэл түгээгдэн улс төр бизнесийн бүлэглэлээс хараа тусаар ажиллахад та бидний төлдөг энэ багахан төлбөр хамгийн чухал нөхцөл нь болдог. Хууль зааснаар олон нийтийн радио телевизийн нэвтрүүлгийн үйлчилгээний хөлсийг нийтийн антенн, өөрийн сансрын хүлээн авах, нэвтрүүлэх станц, кабелийн телевизийн шугамтай эсхээс үл хамааран айл өрх байгууллага аж ахуй нэгжид радио хүлээн авагч телевизээр тус үрээр тооцногдуулна. Энэ хөтөлбөрийг олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн саналыг хянан үзсний үндсэн дээр засгийн газраас тогтоодог. Хэрэглэгч бүр үүргэн биелүүлж, ургах нарыг хамт дан угтаж, урсах амьдралд эрч нэмэх олон нийтийн радио телевизээ дэмжицгээе. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз. Монголын мэдээ хөтөлбөр шинжлэгдлээ. Та бидэнтэй 7 хоногийн даваагаас баасан гаригийн 11-ээс 14 цагийн хооронд хамт байснаар тухайн өдөр эх оронд болоод олон улсад болж байгаа үйл явдлын мэдээллийг цаг алдалгүй шуурхай авч өнөөдөртөө өөрөө цуг алхах болно. Өдөр бүр нэг шинэ мэдээллийг танд хүргэхээр түүх, шинжлэх ухаан, зөвлөгөө, сошиал ертөнцийн сонин сайхан Монгол хүний аюулгүй байдлын хувьд зочдтой ярилцаж мэдлэгийг танд өнгөлөх болно. Та ч манай шинжлэн зассан хан гарц студийн зочин байж болно. Бол явахгүй хотын төвд хүмүүст хэрэгтэй мэдээллийг хан гарц студийн зочны ярилцлагаар түмэнд түгэх болно. Үзэг шаны санал хүсэлтийг ярилцлага бүрийн дор онлайнаар хамтдуулан мэдээлэл хүргэх гэж байна. Малчид, тээвэрчид, тариаланчид ард иргэдийн анхааралд маргааш баруун аймагуудын нутгаар 19-нд төв болоод зүүн аймагуудын нутаг, говийн аймагуудын нутгийн хойд хэсгээр 20-нд зүүн аймагуудын нутгаар нойтон цас орж салхи төр зур секундэд 16-аас 18 м хүртэл ширүүсэж шорон болон цасан шуурга шуурхыг онцгойлон анхааруулж байна. Ингээд одоо та бүхэн нийт утгаар цаг гараа мэдээлэлдээ анхаарлаа хандуулна. Өлгид шөнөдөө 1 өдөртөө 4 градус дулаан. Улаангомд шөнөдөө 1 өдөртөө 9 градус дулаан байна. Ховдод шөнөдөө 4 өдөртөө 9 градус дулаан. Алтайд шөнөдөө 1 өдөртөө 8 градус дулаан. Улаастад шөнөдөө 4 градус хүйтэн өдөртөө 9 градус дулаан. Тосон цэнгэлд шөнөдөө 7 градус хүйтэн өдөртөө 9 градус дулаан. Баян хонгорт шөнөдөө 5 градус хүйтэн өдөртөө 11 градус дулаан. Мөрөнд шөнөдөө 4 градус хүйтэн өдөртөө 14 градус дулаан. Хатгалд шөнөдөө 6 градус хүйтэн өдөртөө 10 градус дулаан. Цэцэрлэг шөнөдөө 1 градус хүйтэн өдөртөө 14 градус дулаан. Хар хоринд шөнөдөө 1 өдөртөө 15 градус дулаан. Арбахаард шөнөдөө 1 градус хүйтэн өдөртөө 14 градус дулаан. Болгонд шөнөдөө 5 градус хүйтэн өдөртөө 14 градус дулаан. Дархан хотод шөнөдөө 1 өдөртөө 15 градус дулаан. Эрдэнэт хотод шөнөдөө 1 градус хүйтэн өдөртөө 14 градус дулаан. Чойрт шөнөдөө 2 градус хүйтэн өдөртөө 13 градус дулаан. Сүхбаатарт шөнөдөө 1 градус хүйтэн өдөртөө 16 градус дулаан. Зүүн хараад шөнөдөө 2 градус хүйтэн өдөртөө 16 градус дулаан. Зүүн модод шөнөдөө 2 градус хүйтэн өдөртөө 13 градус дулаан байна. Багнуурт шөнөдөө 9 градус хүйтэн өдөртөө 12 градус дулаан. Чингис хотод шөнөдөө 5 градус хүйтэн өдөртөө 15 градус дулаан. Барууртод шөнөдөө 2 градус хүйтэн өдөртөө 15 градус дулаан. Чавсанд шөнөдөө 2 градус хүйтэн өдөртөө 15 градус дулаан. Мандалгавд шөнөдөө 2 градус хүйтэн өдөртөө 14 градус дулаан. Далан цалгадад шөнөдөө 1 өдөртөө 17 градус дулаан. Хамбогдод шөнөдөө 4 өдөртөө 17 градус дулаан. Саншандад шөнөдөө 4 градус хүйтэн өдөртөө 12 градус дулаан байна. Замын өдөд шөнөдөө 2 өдөртөө 12 градус дулаан байгуул нийслэл Улаанбаатар хотод шөнөдөө 4 градусын хүйтэн өдөртөө багавдрүүлтэй 12 градусын дулаантай байна. Нэг цагийн турш цагийн урд мэдээллийн хөтөлбөрт хамтаас үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид та бүхэндээ пүрэв гарагийн цагийн урдыг эсэлдээс шууд дамжуулан хүргэлээ.